了，我们拍手来欢迎他们。
бүгдээ гинцэндээ тээж явахдаа эмчийн хилаасан харц ээжийн зөөлөн дулаан харц болохыг хүлээсээр. Хин нэгэнд залуулахдаа бусдыг ирж авахыг хүлээсээр. Боловсралгүй гэж бусдад чичлэгдэхдээ хизээ нэгэн цагт боломж ирнэ гэж хүлээсээр. Ангийн хүүгүүдийн доог тахуу болохдоо багшийн итгэл хайрласан зөөлөн дулаан үгсийг хүлээсээр. Цагаасаа ирж айлын эхнэр болохдоо хамин итгэж ойлгож хайрлна гэж хүлээсээр. Өөдгүй нэгний дур хүслийг хүчээр хангахдаа энэ бүхэн хурдан дуусна гэж хүлээсээр. Үр хөндлөлтийн хүйтэн өрөө хутаг мисний чимээг мартахыг хүлээсээр. Бүгдээ хараад гэртээ гэрийн ажлаа дарагдаад суухдаа хизээ нэгэн цагт найзуудтайгаа тоглож хөөрхийг хүлээсээр. Бусдад ялгарлагдахдаа ч энэ бүхэн дуусна гэж хүлээсээр. Хүн хөдөлгөнөхдөө хувь тавилан минь өөрчилж өгөхийг бурхнаас хүсэн хүлээсээр. Охид би сайхан цагийг хүсэн хүлээсээр. Гэтэл хичнээн мундаг хүлээсэн ч энэ бүхэн байх байгаараа. Ама ядарч ярьсан ч хэрэндээ майсаар усан дотор гал асна гэж хүлээхдээ дэндүү айдлын хүлээл бидний зарим охтыг шандарч амиа амьдралаа алдхаас. Одоо хүлээл хичээл болох цаг ирсэн. Бид нэгдэн нийлж дуу хоолойгоо хүч болох хамгийн хол газраа хүрэх хэрэгтэй. Бид өдрөөс өдөрт хүчрэх чинь бидний зовоо том хар хат чулуу бага багаар бут зогсоор нураах тэр үед охид бид эргээ эгэлж чадна. Бид сурах хэрэгтэй. Бид өөрсдөө сонголт хийх хэрэгтэй. Бид хайрлах хэрэгтэй. Бид бидэнд биш. Бид энэ амьдралын чимэг болж амьдрах хэрэгтэй. Бид ухрахгүй, бид зогсохгүй, бид шатрахгүй. Хизээж хатаж гунахгүй, улам хүч хэрэгжих үзэсгэлэнтэй цэцгэс бол охид бид.受伤，想找个小小避风港。
身旁，关心从来不打烊。我可以疯疯大大的飞行，寻找生命的奇迹。我可以用心拥抱用力的呼吸。我可以追逐青春的梦想，不管多远的距离，和世界做邻居。Thank you.